За, hello. За, миний шимчлэг тавтай морил. Өнөөдөр бүгдээрээ герман сурахын тухай. Би тэгээд нөгөө амласан бичлэгээ хийх гэж та нарт сууж ин л да. Одоо өөрийгөө жоохон сонсоод гоё ярьцгаая. Тэгэхгүй бол бас юу ярьж байгаагаа мэдэхгүй. Миний дор микрофон байгаа. За, сайн байцгаана уу? Амар амар нарийн юмнууд сонсогдоод шүү. За, юу яцхан би нэг юм анзаарлаа да яасан бэ гэхээр юун дээр инстаграмаас надаас амар олон хүн аус бэлдүүн энтрийн тухай асуусан тэгсэн чинь би амар худлаа мэдээлэл тараацсан юм шиг санагдлаа. Сая би судалгаа хийлээ л дээ. За, тэгээ өнөөдөр бүгдээ юу ярих вэ гэхээр Германд ирэх аргуудын тухай, тэгээд бас тэр аргуудаас одоо нэг нэг рүүгээ яаж шилждэг вэ гэсэн тиймэрхүү мэдээллийг тараанаа. За, энэ бичлэгээ би эдит хийхгүй гэж бодож байгаа. Тийм болохоор алдаа гаргуул намайг уучлаарай. Тэгээд тэрэндээ зориулаад би нэг хитэн цаас бичсэн. Тэгээд тэрийг одоо ярьж өгье. Хамгийн түрүүнд бүгдээрээ их сургуулийн тухай яриад хөө. Энд ирээд сурахын тулд юу юу хэрэгтэй юм бэ гэдэг. Тэр яагаад вэ гэхээр хүмүүсийн толгойг жоохон эргүүлээд ах шиг санагдсан. Хүн болгоо яагаад гэхээр ямар тийм ойролцоо асуулт тэрэн дээр асууж ийн л да. За, хамгийн түрүүнд штэ. Нөгөө нэг 12 дугаар ангиа дуу төгссөн хүүхдүүдийн тухай ярьж байгаа шүү дээ. Одоо би 11 дугаар ангийг төгссөн хүүхдүүдийн тухай юу ярих болов. Яг тэр тэднэрт зориулсан өөр бичлэг байгаа. Тэр өөр бичлгүүд дээр 11 дугаар анги 12 дугаар ангийн ялгаануудыг гарч байгаа. За, 12 төгссөн хүүхдүүд одоо угаасаа л 12-аар төгсөж байгаа юм чинь тийшээ орой төхөө. 2015 оноос хойш тий. За, 12-аар төгссөн бол нь шүү дээ. Энд ирээд шууд сур боломж чинь нэгтцээ одоо. Тэр нь болохоор хизээвээ гэхээр 12 дугаар ангиа төгсөөд Монголд их сургуульд 1 жил сураад тэгээд тэрнийхэн дараа шууд тэр сурсан мэрэгчлийнхэн дагуу энд 1-р курсээсээ шинээр эхлээд сурч болно. Тэхийн тулд герман хэлээр сурах учраас герман хэлний мэдлэг хэрэгтэй. Тэрэнд C1 хэрэгтэй. За, хоёр дахь боломж болохоор студент коллег гэдэг юмд сууж олно. Тэр болохоор нөгөө нэг бэлтгээд байгаа тэр нэг бэлтгэл курс гэсэн үг шүү дээ, тэ. Студент коллег суух юм бол Монголд 12 дугаар ангид төгсөөд тэгээ эндхийн абитуу гэдэг нөгөө нэг 10 жилийн төгсөх еш шиг юм юу шалгалчиг юм байгаа байхгүй юу? Тэгэхээр Германы абитуурыг өгөөгүй бол Монголд юу нөгөө герман сургуульд сурдаг хүүхдүүд абитуур өгсөн байж магадгүй. Абитуур өгсөн бол абитуурын хоноогоор шууд орж олно. Өгөөгүй бол Монголын ЕШТ 5 хичээл дээр 560 оноогоос дээш оноотой байжиж студийн коллект орж болно. Яг үндэ абитаа хүүхдүүд шууд их сургууль руу орж ирнэ. Студийн коллект орох шаардлагагүй. Студийн коллект ороход харин юу чи хэрэгтэй? Тэр 5 хичээл дээр 560-аас дээш оноо хэрэгтэй. Монголын ЕШ. За, студийн коллект орчоод тэрийгээ дуусгахдаа FSB гэдэг шалгалтыг өгөөд тэр шалгалтаараа та нар юу их сургуульд орно гэсэн үг. За, ингээд их сургуульд орох босгонууд нь нэ. Студийн коллект орохын тулд B2 хэрэгтэй. Хүн B тийм тийм B2 хэрэгтэй. Тэгээ B2-т оронгуудаа бараг C1-тэй төгсдөг гэсэн үг студийн коллег. За, энэ бол их сургуулийг төгсөх биш их сургуульд орох боломжууд ч. За, их сургуулийн доор юу байгаа вэ гэхээр доор ч яхав те их сургуулиас өөр тусдаа те аус билдэн гэж байгаа. Аус билдэн гэдэг нь болохоро нэг мэрэгжлийн сургуулиуд гэсэн үг. Тэрэн дээр онлын юм айгу баг үзэн илүү ялангуяа дуалаас аус билдэн гэж байгаа. Тэр нь болохоро яадаг вэ гэхээр нэг компани руу юу яагаад бүртгүүлээд компани руу хамаг материал өгөөд компанид хагас хугацаанд сураад тэгээ тэрэн сурганга хажууд нь өөр сургуульд нөгөө нэг хагасыг нь сурна гэсэн үг. Тэгэхээр ер нь бол яг мэрэгжилтэд бэлдээд ажиллангаа сурдаг тийм аус билдинг гэсэн юм байгаа. За, тэгээд аус билдингт орохын тулд нь штэ. За, би жараа хараах. Би ч хамгийн гол нь штэ энэ аус билдинг гэдэг юм чинь өөрөө хийгээгүй болохоор яг юу хэрэгтэй ороход яад ингэ мэдэхгүй байгаа штэ, тий. За, аус билдинг нь штэ нийт 9-10 жил сурсан байх ёстой. Та 2 дугаар ангид дуусч амжиж угаасаа сурцсан байгаа. Тэгээд герман хэлний B1-ийн мэдлэг хэрэгтэй юм билээ. За, тэгээд аус билдинг яадаг вэ гэхээр ороод аж аус билдинг хийж байгаа компаниасаа цалин авдаг.
Миний мэдхээр at least 900 евро авдаг хаа 800 евро ч юм 800-аас 900 евро авцгаа сард. Тэгээ тэрний хажуугаар сураа явна. Тэгээ сургалт тэр сургалт нь бас үнгүй байх хэвээр. За тэгээд Ausbildung хийсний дараа ажил аваа амархан олддог. Ausbildung хийсний дараа энд үлдэж болно ажил олчих юм бол тэгээд Ausbildung хийсний дараа Weiterbildung гэсэн юм хийж болно. Тэр нь болохоор мэрэгжил дээшлүүлдэг тийм сургалт байгаа. Тэгээд тэр Ausbildung хийсний дараа их сургуульд орно гэж бодож байгаа бол тэгвэл их сургуулийнхаа босгоо ахиж харна. Хэрэв Ausbildung хийсний дараа нөгөө нэг Яшээ өгөөгүй эсвэл Монгол нэг жил сураагүй бол юунд студийн коллег заавал орох хэвээр. Тэгээ студийн коллегт ороод студийн коллегт бишээ. Ausbildung тэрэнд яаж хамаатай юм болов? Яаж хамаа яна тэрийг би яг нарийн мэдэхгүй байна. Ausbildung гэхдээ за би тэрийг гэс Google-д хүү. Ausbildung-ыг хийчээд Студийн коллегт ороход яшин оноо хэрэгтэй юу? Сайн асуулт байна. Студийн коллег гэж юу вэ гэдэг ахын? Ана бинар ор гэдэг ахан бэ. Ausbildung хийсний дараа бараг болохгүй байх магадaltaй байна. Дээр юусо нарийн юм бичээгүй юм. Тэгэхээр заавал тэр нөгөө анабин дээр бичсэн юмараа оруулах магадaltaй байна. Анабин дээр болохоор юу хийсэн байгаа гэхээр миний хамгийн түрүүнд хэлсэн юм бичсэн байгаа. Тэрийг нэг бол бүр сургуулаасаа нэг бүрчлээ асуух хэрэгтэй эсвэл зүгээр apply тах л хэрэгтэй байна. Миний бодлоор угаасаа Ausbildung чинь 3-4 жил шүү дээ, тий. Тэгэнгүүт тэрний дараа ёло бүртгүүлэл студийн коллег руу шууд бүртгүүлэл болох байха. За өөр хитэн сайтнууд дээр юу ачсан бэлээ гэхээр одоо байгаа компанида үлдээт тэр компанида дуалал студиум гэдэг юм хийж болно гэж бичсэн бэлээ. Гэхдээ тэрэн дээр их сургуулиас чинь шалтгаална заяо. Их сургууль чинь л ямар юм хэрэгтэй гэдгийг нь хэлнэ. Миний саний хэлсэн тэр тавын хичээлийн яш мэш биш тэ. Тэр болохоор улсаас шаардж байгаа юм байхгүй юу? Тэгэхээр улсаас тэрийг шаардангуй их сургуульд тэрийг заавал даах хэрэгтэй. Зарим сургууль яг уу тэрний орон дээр юм өнтер гэдгийг хэлсэн юм байна. Тэгэхээр Ausbildung-ийн дараа бакалавр хийх юм бол шууд тэгж амархан орох тийм амар юм биш юм шиг үлээ. Заавал студийн коллегаар дамжиж орно. Эсвэл бас нэг 3-5 жилийн ажлын туршлагатай байж бас орж болно гэж бичсэн байсан. Тэр тэгтээ сургуулиасаа шалтгаална. Сургууль ч орж болно гэх юм бол л орж болох байх. Ер нь бол жоохон асуудалтай байж магадгүй. За дараагийнх нь опер. Опер штэ би судалж үзлээ. Ягаад гэхээр амар олон хүмүүс надаас ингэж асуусан. Оперээр ирэх үү, Ausbildung-аар ирэх үү, юугаар ирэх үү? Сайн дурын ажиллаар ирэх үү гэжсэн байсан. Надаа нэг энэ гурав нь юу санагдаад байгаа? Яг үнэн дээ. Та нар хүснээрээ сонгоод ирж болно. Болохгүй юм байхгүй. Надад зүгээр юу санагдаж байгаа вэ гэхээр ингээд амар жил алдах гээд байгаа юм шиг тий. Тэрний оронд Монголд нэг жилээ сурангаа юу яачвал хилээ үзчүүл шууд их сургуульд орж болох хаалга нэгтгэх гээд байхад заавал энд ирээд тэгэж хэдэн сар алдаа тэрний хандараа ахиж студийн коллект ороо дахиж ингэж явчихснаас нэг юу нэг амархан санагдчихад байгаа байхгүй юу. Монголд нэг жил сурцсан нь тэгэд Монголд угаасаа их сургуульд орох чинь 5 хичээлээр яэш өгснөөс амархан биз дээ. Тэгээ 3 хичээл дээр сайн бэлтээл ороход бол Монголд их сургуульд орно зү дээ. Би ч одоо бас моёст орж исэн хүн шүү дээ гэж үх. Тийм. За опер болохоро ингэж 18-аас 26 насны дундур байх хэвээр. Тэгээд 6-аас 10 сар 12 сар
хийж болдог. Тэгээд оперийн юг визиг юу Ausbildung виз руу сольж болно. Өөрөөр хэлбэл опер хийсний дараа Ausbildung шууд үргэлжлүүлээд хийж болох юм билий. Ausbildung хийсний дараа ч гэсэн их сургууль руу орж чадах юм бол хамгийн гол нь тэр нэг их сургуулийн зүйл асууж хэрэгтэй. Их сургууль та нарыг авч ийна гэсэн. Хэрэв тгийж чадах юм бол их сургуультай ороод виза сольж болно. А солиулж болตกгүй хоёр виз байлаа. Нэг нь болохоор хилний бэлтгэлийн виз. Хилний бэлтгэлийн визтэй ирэх юм бол тэр нь штэ. Би бас бичээд авсан байсан хаана вэ? Хилний бэлтгэлийн виз 3-12 сараар өгдөг. Тэгээд нэг must have заавал байх ёстой юм нь болохоор хилний бэлтгэлийн визтэй хүүхэд энд ирээд 7 хоногт 18 цаг заавал хилний бэлтгэлийн курсд суух ёстой. За тэгээд тэр хүүхдүүд нь болохоор тэгээд суучаад 12 сарын дараа юу виз сунгуулж бол болдсон юм шиг байгаа заа юу. Жохон хідэн сараар гэхдээ сольж болохгүй. Сольж гэдэг нь их сургуульд орж болохгүй өөрийн өөр төрлийн виз руу ингэж юу сольж болох болохгүй заа юу. Тэгэхээр Sprachvisum боё хилний бэлтгэлийн визтэй ирэх юм бол өөр энд сурах гэж байгаа бол эсвэл опер хийх гэж байгаа бол эсвэл одоо нэг Ausbildung хийх гэж байгаа бол заавал Монгол руу буцаж явж ээж өөр төрлийн виз аваад энд ирж ээж солиулна. За өөр нэг төрлийн виз байгаа хараа. Студент биш юу Vorbereitungs ямар Bewerbungsvisum гэж байгаа. Тэр нь болохоор 6 сараар өгдөг. Тэр нь болохоор их сургуульд ороод орох гээд материалаа өгсөн гэсэн чинь их сургуулийн шалгалтаа өг мөг гэсэн ч юм уу те. Нэг юм юутай асуудалтай их сургуульд яг орч чадаагүй гэсэн мөртлөөс орох хэрэгтэй юм шиг нэг тийм асуудалтай үед тийм Bewerbungsvisum өгд юм байна. Тэр нь 6 сар. Тэрнтэй энд ирчээд энд ирэнгүүтээ их сургуульд ороод их сургуульд 6 сарын дотор их сургуульд орчоод тэгээд их сургуульд орсныхаа дараа юу яаж болдог? Виз өөрчилж болдог их сургуульдлын визээр. Тэгэхээр юу гэсэн үг? Ер нь жоохон ойлгомжтой байхгүй нөө. Йой, энэ ойлгомжгүй бол би жоохон ойлгомжтойгоор дараа өөр бичлэгтэр ингэ нарийн нарийн нэг нэгээр нь тайлбарлачихъя заа юу. За юу н виз тэгэхэр ийм байгаа хараа. Bewerbungsvisum буюу бүртгүүлж байгаа одоо актив сургуульд орч амжаагүй гэхдээ орох гэж байгаа хүмүүсийн виз гэж байгаа. Тэрний өгөөд байгаа шалтгаан нь болохоор тэр визээр тэр визний ачаар юу их сургуулийн виз руу ингэж нөгөө хөрвүүлдэг виз хилний курсын виз биш гэсэн үг. Тэгэхээр Bewerbungsvisumтэй энд ирэх юм бол Bewerbungsvisum ээ Studienvorbereitungsvisum руу өөрчилж болно. Тэр нь болохоор их сургуульд бэлдэж байгаа виз. Тэр виз нь ямар очиртай юм бэ гэхээр одоо нөгөө Studien Colleague эсвэл нөгөө Propedeutikum эсвэл юу гэж болно. Хилний бэлтгэл гэж болно тий. Тим төрлийн хүмүүс юу өгөөд тэр нь болохоор 2 жил хүртэл. Тэгээд тэрний дараа энэ 2 жилийн дотор та хэд нэгэн студийн коллектд ороод, эсвэл Propedeutikumд ороод их сургуульд юу плац авсан байх хэвээр. Бүртгүүлсэн байх хэвээр. Тэгээд их сургуультай бүртгүүлчих юм бол их сургуулийнхын визийг авч болно. Их сургуулийн виз чинь тэгээд сурах гэж байгаа жилээр ч үгэн ихэнхдээ ер нь 4 жилээр өгдөг. Тий. Тэгэхээр одоо болохоор би их сургуулийн визтэй явж байгаа. Тэгээ их сургуулийн визийг дараа нь ажлын визээр сольж болно. Оперийн визийг ажлын визээр сольж болно хэрэв та нар ажил олж чадвал. Ацубигийн Ausbildung-ийн визийг ч гэсэн юу ажлын виз руу сольж болно. Тэр нь хэрвээ та нар ажлын байр олж чадах юм бол. Ausbildung хийсний дараа ажлын байр ерөнхийдөө олдох магадлал нь айгүй өндөр. Гэхдээ шууд их сургуульд орох магадлал нь айгүй бага гэсэн үг. Тэртээ тэргүй Монгол нийтэд сураагүй болохоор. Тэгэхээр миний хэлэх гээд байгаа юм юу вэ гэхээр та яд ингэж амар яарч ийснаас нэг жил Монголдо сураад тэр хугацаанд одоо Монгол нэг жил суранга герман хэлээ сайн давтчихад энд ирвэл та ядд амар цаг хэмнсэн аюу амар юм шиг надад ав санагдчихээн. Нэг амар энд ирэх гээд нэг яарад тээ заавал энд л ирчүүл болчих юм шиг тэгэнгүүт энд ирснийхаа дараа ахаад сургуульд орохсоор айтл нэг 4 жил мацчихснаас Монголдо нэг жил байнга
их сургуультай сурангаа, Монголд их сургууль ямар эдгийг үзээд, их сургуулийн ер нь хичээлийн түвшин ямар эдгийг хараад, тэ. Тэгээд юу яаж ивэл амар юм шиг санагдсан. Герман хэлээ сурч ивэл. Тэ. За за. Миний зөвлөгөө бол Studien Vorbereitungs эсвэл Bewerbungsvisumтэй ирээд, Studien Bewerbungsvisumтэй ирээд, одоо нөгөө нэг их сургуульд орох гэж байгаа тийм хүсэлт гаргасан гэсэн визтэй ирэнгүүтээ юу яаж чуулааг амар юм байна. Тэг хамгийн дээр юм байна гэж би бодсон. Нөгөө нэг заавал Ацуби гэж заавал Ausbildung, заавал Au-pair хийхгүйгээр ирүүл зүгээр юм байна гэж би бодож байгаа. Тий. За за. Өөр хөө энэний тухай яг нарийн асуултууд байвал болно шүү. Би бүр ингээд зөвхөн оперийн тухай бичлэг хийгээд, зөвхөн аус бэлнүүгийн тухай бичлэг хийгээд, тэгээд зөвхөн их сургуулийн тухай аус бичлэг хийхгүй болвол ингээд бүгдийг нь халаад ярахаар амар юм холилдсон заваа юм болох магадaltaй юм шиг байна. Цаа цаагүй би амар ойлгомжтой, ойлгомжгүй юу ярьснаа ойлгохгүй цаад баяртай. Баярлаа. Би юм бичлэгийг эдит хийхгүй гэсэн байгаа. Одоо ингээд шууд оруулаа. Асуултуудаа бүгдийн доор уулдгийч гэсэн би доороо бүх асуултууд чинь хариулсан тийм тустай бичлэг хийгээд өгч. Тий. За бабай. Хартаа шүү.